Хүү юу вэ? Хүш анда энэ хараа, энэ дөнгөж төрсөн өлгийтэй хүүхэд хараа, ярилцлага өгөхөд бүр яриад шүү дээ, бүр энэ хараа ямар аймаар. Өө, соёлын довтолгоо, нийгмийн шоко. Наа чи AI-аар бүтсэн хүүхэд заа юу? Юу AI юм уу? Тийм юм мэдэхгүй. Юу вэ л дөнгөж төрсөн хүүхэд яриа чи яач утсан? Би ч одоо Монголд нэг сор хүүхэд төрчлөө гэж баярлаад байсан чи юу вэ? AI. Окей. Өө, энийг хараа анда. Монгол халамцтай болчихсон шүү дээ. Тэр нь бүр влог хийгээд байна хөөе. Ээ хөөх яач утсан Монгол улс юу гэж алмас байх вэ хөөе? Наа чинь ч гэсэн AI очиж влог хийн ч гэж. Өө, энэ бас AI юм уу? Тэнэг наа чи зүгээр AI-аар бүтэж байгаа байхгүй да тэнэг минь. Өө, тийм байх аа. Одоо AI-гүй юм гэж байхаа больчих тэ бүр. Одоо юу бүгд л AI. Итгэхэд хэцүү ш. Бэрх бэрх. Одоо энэ Lana Del Rey шинэ дуу гаргачихсан шүү дээ. Наа чинь зүгээр Lana Del Rey-ийн хоолойн дээр суурилж хийсэн AI дуу. Үгүй дуу хүртэл AI юм уу? Тэгээ шүү дээ. Одоо хийж чадахгүй байхгүй шүү дээ нэ AI чинь. Тэг AI бүр хажууд AI байх үү гэж. Чи арай AI биш үстэй. Биз. Мэ. Ман чинь ч гэсэн AI шүү дээ.